За энэхүү хоёр өрөө байрыг танилцуулъя. За хаалгаар орж ирээд том өрөө. За баруун гар талдаа гал тогоо болон полко харагдаж байна. За тэгээ жижиг өрөө бас харагдаж байна. За том өрөөний хажуу талд шууд жижиг өрөө орчихдог. За жижиг өрөө харагдаж байгаа шүү. За ингээд жижиг өрөөнөөсөө гараад том өрөө рүү орчихдог. За тэгээд коридор хэсэг харагдаж байна. За чигээр яваад баруун тийш ирэхэд гал тогоо тусдаа. Гээд гал тогооноос бүр цэвэр зохион байгуулалттай. Гал тогооны харууц нь зүүн тийш харууцтай. За тэгээд эндээ балконтой харууцнаас зүүн тийш харууцтай балконы харууц. За өрөөний зохион байгуулалт их цэвэрхэн гал тогоо тусдаа. Хоёр өрөө байрыг танилцуулж шүү. За тэгээд дэлгэрэнгүй мэдээлэл авбал холбоо утасны дугаараар холбогдоорой..